шинэ 30 жилийн эхлэл. Энэ бол төр иргэнийг холбосон гүн. Ардын намын ялалт бол Монгол улсын тусгаар тогтнол бүрэн байдлын төлөө ялалт байх болно. Ард түмний ялалт. Бус засгийн газруудаа утгах тийм сайн ажиллаж байгаа шүү дээ. Сайн. Далд байгаа хулгай өрөөдийг ил гаргаж чадж байгаа, зөрөгтэй дийлэгч чадж байгаа. Оюун эрдний засгийн газрыг л дэмжиж байгаа шүү дээ, хамгийн гол нь. Жижиг дундаа үйлдвэрлэлээ ингээд дэмжиж ингээд зээл зөөлөг олгоод баярлж байгаа тий. Манай оюун эрдэнэ бол сайн ажилласан. Сайн үр дам бол сайн. Тэгэж өөртөө бол би тэгэж хувь хүн болохоор тэгэж бодож байна да. Ер нь авилгатай л нэлээд их тэмцсэн дээ. Шинэ оршоо тийм марцтайгаа гэсэн. Энэ бол шин сэргэлтийн бодлого 2050 гэ те энэ үлдээ уялдаа холбоотой цаашдаа ингээд хэрэгжих төслийн нэг л одоо үр дүн юм. Миний бодлоор бол үр дүнтэй ажилласан үнэн. Юмыг ганцхан далаас 4 жилийн дотор хийж чадахгүй. Юмд битгий яар, хөгжил битгий яар. Зөнгөж эхлэлийг тавьсан байхгүй. Энийг эхлэлийн тавиад гаргаж байгаа нь Монгол Ардын парламентын зөв байхгүй юу? Ард түмний ялалт. Монгол ардын нам.